хүчээ авалт юм шүү дээ. Тэт. Шалтар. Yes! Энэ нь амжилт. Алнаа чамайг. Хайрын бурхан дэгрийг дормжуулж болохгүй мэдв. Хараал энэ хүрээд насараа ганц би явахгүй. Хайр орч ирээд суу уучаа явсан мэд үү? За. За энийг тогтооч юм өдөө. Жири оюутнууд бид нар байдгаа заа юу. Нөө терминатор 1 2 3 4 биш үү? Тэг дөрөвч дөрвөлдөө бөөрөөр явсан гэж шин. Энэ эмний гашуу ихний зөүлг гэж сонсоогүй ч. Чи юу ягаад гар болгоод таш. Сони юм биш үү? Юу яж хэн кетчуп аа муу юм. Багш энэ чамд нэг үг хэлчихв. А за багш. Чиүл их муухай хүүд. Ма! Миний хувьд цаг яваад л байна. Өнгөрчөө. Баярат хоёр дансарал үсгийгээд баярат хэлчээрэй. Хоёр нэг! Хоёр нэг! Хоёр нэг! Чивдэр тоосоо дуусаг! Come on baby, let's go, buddy! Хоёр нэг!